Батөмөр гүшүүний микрофоног үгэ. Хуралдаа тахим. За, нөхцөл байдал бол удаа хүнд байна. Бидний хувьд одоо өнөөдөр энэ коронавирус сорилт болж байна л да. Иргэдэд ард иргэдэд салтгалынхаа тий хор холбогдлыг ойлгуулж артүмтэйгээ хойр байж л одоо энэ хүчнийг бол бид давж чадна. Халдар авсан хүний тоо нэмэгцээр байгаа нь бол бидний хэдийн ухаалаг бодлого гаргаж шийдвэрлэх юм шаардлагатайг бол сануулж байна. Уучлалсан биш давтсан шинжилгээ хийсний дараагаар боцгаатай мэдээллийг зарлаж ямар юм шаардлага бол бас байна. Цар тахлыг энэ талаар одоо арга хэмжээнд авч байна. За цахлаар цар тахлаар дайлимдуулж бас боломжгүй шийдвэр гаргахыг одоо шаардахгүй байх нь бол зүйтэй гэж ингэж үзэж байгаа маа. За Монгол улс Монголын үндэсний аюулгүй байдалд одоо учирсан сорилт бол өмнө болсноо амжилттай хадгал төргөө хугацаанд хяналтанд авч чадна гэдэгт бол арт хэм бол итгэж байгаа. Хятад улс одоо хатуу хяналт тавьж хүнсний хангамжийг цөөн бараагаар хангаж барьж авсан байна. Хятад одоо 20-нд дэсн гадны хүн ярьсах өгтө хэдэн сар хойфоо уусангүй хойфоо ямар сайхан бэ гэж. Тэгэхээр цөөн нэрийн бараагаар энийг чанга барьж дарж авсан нь бол одоо ингэж харагдаж байгаа. Энийг бол бид нар одоо авч бас анхаарах юм шаардлагатай гэж ингэж үзэж байна. Бид өвчнөд тэмцэх нэг хэрэг. Өвчнөд тэмцэх хажуугаар улс орныхаа эдийн засгийг яаж авч явах вэ гэж. Зорчигчдэр засгийн хатрын хурал болж байна. Зээлийн гүг оруулах, зарцаа хойшлуулах гэдэг ингээ 20 гэдэн төрлийн дарга хэмжээ авчихжээ. А гэтэл эдийн засгаа одоо яаж авч явах вэ? Экспортоо одоо бууруулах байх ямар боломжууд байна? Уул уурхаан бас салбараа яаж дэмжих вэ гэдэг. Уул уурхаан салбараа одоо яаж одоо авч явах вэ гэдэг. Энэ асуудлууд ер нь ямархуу төвшөнд яригдаж байна. Ер нь бутгуу яригдаад байгаа юм биш үү гэсэн. Ийм одоо болгоомжтой надад болоо. Энд хариулт өг. Найн 5 дугаар микрофон Монгол банк хариулээ. За, төмөр гүшүүний асуулт дээр үлээ. Ер нь бол дараагийн 7 хоногт төл мөнгөний бодлогын хор хуралдах гэж байгаа. Тэгээ мөнгөний бодлогын хорооноо хурлаараа мөнгөний бодлоготой холбоотой асуудлуудаа нীলэн бас гол гол шийдвэрүүдийг гаргана гэж харж байгаа. Аа, өчтөр бол засгийн газрын хурлаан дээр ипотекийн зээлийг тодорхой хугацаар хойшлуулах талаар ингээд зөвшөлтэй тогссон байгаа. Энэ шийдвэр нь ер нь гараа явж байгаа. Тэгэхээр бол ямар ч байсан 78 мянган ийм ипотекийн зээл авсан иргэн байдаг. За энэ хүмүүсийн хувьд бол ирэх оны 7 сарын 1-ний хүртэл бол энэ зээл төлөгдөхгүй байх юм боломжтой болж байгаа. Тэгэхээр бол ер нь бол яг сар болгон бол ипотекийн зээлийн иргэн төлөл төр бол 39 тэрэм төгрөг орж ирдэг. А тэгэхээр ингээд 8 сараар ингээд зогсно гэдэг маань эргээд мэдээж тодорхой хэмжээнд дараагийн ипотекийн зээл авах иргэнд эн боломж нэг хаошлогдож байгаатай адилхан юм үр дагавартай. Тэгэхээр энэ үр дагаврыг бол бий болох үднээсээ бас яаж шинэ их үсрүүдэ гаргаж авах вэ гэдэг дээр Монгол банк энэ тодорхой шийдлүүдийг гаргаад ажиллана. За мөн тасаа хүнцээ экспортыг дэмжих талаар гэдэг. Уулуурхан бос экспортыг дэмжих талаар бол Монгол банк бас нэг юм өөрийн хэрэгслийг бол 9 сарын мөнгөний бодлого хорооны хурлаараа баталсан байгаа. Одоо оныг дуустал бол нэг 230 тэрбум төгрөгийг ялангуяа экспортод чиглэсэн жижиг дунд үйлдвэрүүдэд санхүүжүүлэхэд их үсэр болгож банкуд хуваарлахаар ингээд явж байгаа. Одоо энэ ажил маань ерөөхдөө хийгдээд банкудаа гэрээгээ байгуулж явчихна. За, Батөмөр гүшүүн 1 минут өгөө. Тодруулъя. За, Монгол банк бол хийх ажлаа явж байна л да. Зээлээгөө оруулах, хойшлуулах гэдэг. Манай засгийн газар одоо энэ дээр ямар ажил зохион байгуулах, юу санаа ажиллаж байна? Өвчнөд тэмцэх хэвээр өвчнийг цаашаа тархахгүй байх хэвээр нэгэнт гарсан өвчнийг одоо эмчлэх хэлбэрүүлэх энэ асуудал бол одоо нэг номер асуудал. Гэтэл энтэйгээ уялдаад бид одоо энэ эдийн засгаа яаж авч явах вэ? Монгол улсын төсөв бол өндөр алдагдaltaа. Төсвийн татгалаараа алдагдлынхаа тоог нэмчихсэн байгаа. Яг энэ үед одоо засгийн газар ямар бодлого? Одоо яг энэ өвчнөд тэмцэх төлөвлөгөөтэй ажиллах нь яг эдийн засгаа авч явах, эдийн засгаас хэргийг бууруулахгүй байх, үр төлбөрийг багасгах энэ бодлого бол хамт явах ёстой юм аа. Энэ бодлогоо танилцуулаач гэхээр л одоо Монгол банк л хариулж яана л да. Эсвэл судаа дараа одоо хариулах юм уу? Энэ дээр
одоо анхаарах юм шаардлагатай гэдгийг л одоо би хэлээд байгаа юм л да. Шатар сайд оруулаа. За засгийн газраас энэ удаа бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжсэн энэ үед ер нь эдийн засгт аж ахуйн нөхцөлд учирж байгаа асуудлаар өчтөр засгийн газар бүрт уралдаж 23 чиглэлийн одоо арга хэмжээ авъя гэдэг. Энэ арга хэмжээнүүд засгийн газар Монгол банк санхүүгийн зохицуулахаар одоо бас зөвшөөрлөж гаргасан. Тэгээ энэ дагуу арга хэмжээнүүд яаж байгаа наривчилж одоо хийгдэж байгаа ажлуудын талаар сангийн сайд одоо орж ирээд нэмж мэдээлье. Ер нь бол бид нар эдийн засаг аж ахуйн нөхцөлтэй холбоотой энэ зүйлүүдийг нэлээд судлаж бас холбогдох байгууллагууд, за хүмүүс, улсын хурлын гишүүд, энэ танхим гэдэг олонтгүй болоодын саналыг авч иж бас энийг гаргаж ирсэн. Тэгээд энийг хэрэгжүүлэх төлөө ажиллана. За сангийн сайд нэмж хариулах регулятор сайд микрофон. Энэ ковид үеийн эдийн засгийн нөхцөл байдал, за иргэдээ хандсан арга хэмжээ, өчигдрийн засгийн газраас авсан арга хэмжээнүүдийг хэлж байна. Тэгээд дотроос цаашдаа эдийн засгийн хүндрэл бэрхшээлийг яаж даван туулах вэ? За өчигдөр засгийн газрын уралдаанаар энэ эдийн засгийг дэмжих чиглэлээр одоо засгийн газрын тогтоол баталсан. Тэр нэм коронавигийн үед бол авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ маань бас доктортой ойлгомжтой. Тэгээ хамгийн одоо богнохон одоо зардлаар үр дүнгээр хүмүүстэй хүрчих ийм арга хэмжээнүүдийг авч хийх ёстой. Ер нь 2020 оны 3 дугаар сараас эхлээд ийм коронавигийн нөхцөл байдалд бол засгийн газар эдийн засгийн бодлогоо одоо зохицуулж нийцүүлж ажиллаж байсан гэдгийг би бол энд онцлж хэлмээр байна. За авсан арга хэмжээнүүдийг одоо засгийн газрын тогтоол дээр суусан арга хэмжээнүүдийг нэг үрчлэн аваад үцэх юм бол тэр хүнсний үйлдвэрлэлээс одоо худалдаанд иргэдийн гар дээр очих тэр одоо бүх. За одоо 60